гэсэн хувьд бол энэ 5 гишүүний энэ санаачсан хуулийг энэ хуультай хамт шилжүүлэх зүйл гэж ингэж үзэж байгаа. Сая Дэлхийн банкны нэг гаргасан судалгаа байгаа л да гаргасан байлаа. Монголын ард түмний одоо тухайн амын 904 мянган хүн ядуу байна. Эдийн засгийн эрх чөлөөгөө байна гэж гаргасан. Энэ бол даруухан гаргасан тоош. Энэ бол 1 сая орчим байна. Дээрэс нь ядуурх магадлалтай 15% үсгээр 400-аас 500 мянган. Ингээд Монголын ард түмний 1.4 одоо сая хүн 3.5-ийн 1.4 сая нь бол ядуу байна. Эдийн засгийн эрх чөлөөгөө байна. Тэг ийм байхад нэг ард марчал гэж бид хэжээд хэлдэг тех мундаг ягаад байх юм баггүй шүү дээ. Энэ бол хоёр шалтгаантай. Нэгдүгээр нь бол юу гэхээр төр засгийн алдаатай бодлого. 1990 он хүртэлх одоо энэ Монголын ард түмний бүтээсэн баялагийг хүн амын за тэр мал салын оролцуулаад 20% орчим хувь нь бол одоо баялагийн эзэд болсон. За үдж байгаа 80 нь бол боломжит гарсан. Энээс эхлээл энэ ажил бодол ядуурл гэдэг юм уус. Дээрэс нь байгалийн одоо баялагийн энэ менежментийг цөөхөн гэдэг хүн аваад ингээд ард түм ядуурх ийм л үндэслэлийг бий болсон. Энэ одоо уул уурхаан сар чинь ерөөсө Монгол улсад ажлын байрны 5% бүрдүүлж байгаа шүү дээ. Эдийн засгт маш том үр бүтээсэн болтлоо. Ийм баг одоо ажлын байрыг бий болгоод. Тэгээ энэ бол одоо ийм алдаатай бодлогоос ийм асуудал үүссэн юм аа гэж ингэж одоо хэлэх гэж байгаа юм аа. Хоёр дахь асуудал нь бол энэ зах зээлийн нийгэмдээ бид хүнээ бэлдээгүй. Яаж амьдрах хэвстэй юм ажил хөдөлмөр хийж амьдардаг. Энэ бол хүнээ бэлдээгүй. Төр засгийн алдаатай бас бодлогоос үүссэн гэж ингэж хэлэх гэж байгаа. За энэ Эрдэнэс таван толгойн 34% бол тэр баялагийн сангийнхаа хуультай болвол нэгт ойлтож явах хэвстэй шүү. За бид нар тэр Норвегийн сан Тимос хэгт одоо ер нь тэгээд тэнд дагч хүн очих тулуураар ичмэр шах болцсон. Маш олон мянган очоод үдцсэн байдгийн гэлээ шүү. Тэгээд хийсэн ажил баахгүй. Энэ 90% сандаар гарсан алдааг бол энэ дээр засч болохгүй шүү. Юу давтаж болохгүй шүү. 90% санд бол 1.2.7 их 80% хоримтлуулж чадсан нь бол сайн хэрэг. Менежмент баахгүй. Тэр одоо корпорац байгуулсан. Тэр мандат гэдэг нь бол тэнгэр юм аваачаад тавьсан. Монгол банкнда үдирдүүлээ явах боломж байтал энийг ашиглааг. За одоо юу гинэ 25 он 30 он хүртэл хөдлөхгүй гэж. Зөвхөн 2020 онд ханшны алдагдлаар 800 тэрүүн төгрөг алдсан байгаа шин. Өнөөдөр нүүрсний хэдэн төгрөг орж байгаа ханш тогтвортой байна. Цаашдаа яах? Яг ханш ингээд цаашаа унна штэ мэдээж. Над байж байгаа тооцоололоор бол ханш цаашаа унна. Монгол төгрөгийн ханш. Тэгэхээр ингээд хадгалаад байх юм. Ягаад энэ эдийн засгийн эргэлтэнд орж болд? Сая одын хаан баг ногоон бонд одоо гаргаж шít. Энд дээр одоо бид нэр бас оруулах боломжууд бол бай. За энэ дэс ганцхан асуулт асууя. За энэ ер нь явж одоо энэ компани засгал сая одын 5-7 асуулыг ярьж байгаа л ерөөсөө хулгай хийдэг хүмүүс тэнд очдөг юм байна. Тэг гөлөг төөрүүлэх үйл ажиллагаа гол хулгайчтайгаа ярьдаг уу. Тэгэл нэг тийм жижиг сажиг юм яриад. За багагийн Батхан бүрэг гишүүний асуултанд хариулъя. Ажлын хэсгийн 80 дугаар микрофоноор үргэлжлүүлээ. Наран цавтар харуулна. За Батөмөр гишүүний асуултанд хариулъя. За таны хэлсэн тэр баялгийн сан дээр ирээдүйн сантай холбоотой тэрний одоо удирдлагын асуудал гэдэг энэ бол баялгийн сангийн хувьд тэр таны ярьж байгаа концепцтэй ер нь нийцгүүцээр ингээд туссан явж байгаа. За дөрөв бас би олон удаа бас тайлбарлаад байгаа энэ уул уурхайн үйл ажиллагаа явуулж байгаа төрийн өмчийн оролцоотой болон төрийн өмчд амгаалсан компаниудын засаглал үйл ажиллагаа гэсэн бүлэг бол орж ирж байгаа. Энэ уул уурхайн компаниудын засаглал үйл ажиллагааг бол яг олон улсын энэ уул уурхайн болон энэ групп компаниудын сайн засаглал руу эн оруулахгүй л бол болохгүй юм байна лээ. Тэгэхээр энийг энэ чиглэлээр бид нар бас судалгаанууд хийсэн. За энэ чиглэлээр ингээд хуулийн төсөлдөө тодорхой хуульчлахаар зааж өгч байгаа. Тийм учраас энэ нөгөө таны хэлж байгаа шиг янз бүрийн санамсаргүй хүмүүс орж ирэх боломжийг хаасан.
гүйцэтгэх удирдлага, тууз. За ер нь тэгээ компани үйл ажиллагаа засаглалыг бол ер нь яг тодорхой олон улсад тавигддаг сайн сайн засаглалыг хэлбэр шилжүүлэх ийм л хөвөл хэрэгцүү орчныг болгож ийж энэ зүйл сайжирнаа. Тэгэхээр энэ чиглэл рүүгээ ажил бол явж байна. Одоо бол бид юу хийж байна вэ гэхээр Эрдэнэс Монгол нэгдлийн шинжлэлийн хүрээнд бол толгой компани дүрмийн засгийн газар 3 удаа өөрчилсөн. Яг энэ өөрчлөлтийнхөө дагуу Харьяахан 15 компани дүрмд бол өөрчлөлт орсон. За Баялагын сангийн хуулийг дагалдуулаад бас энэ манай нэгдэлт байгаа том компаниудыг бас нэг стандартад оруулах ийм тодорхой ажлууд бас хийх шаардлагатай. Хууль хэрэгцээний хувьд шийдвэр гаргах, хурал дээр шийдвэр гаргах ийм шаардлагатай зүйлүүд байгаагаа. Тэгээ энийг энэ ажлууд зэгслэгдэж байгааг энэ бас нэг хэсэг нь энэ Эрдэнэс таван толгой компанийн үйл ажиллагаа засаглалыг сайжруулахад энэ одоо 1072 хувьцааг нэг мөр ингэж зэгцэлж авах ажил хийх шаардлагатай байна. Тийм учраас л өнөөдөр энэ тогтоол орж ирж байна. Энэ тогтоол бол энэ бас ажлын нэг хэсэг нь гэж ингэж ойлгох хэрэгтэй. За За одоо төвөр тоогийн их түвшин гишүүн асуултаа асуу. Аа, за хасрын гавь гишүүн асуултаа асуу. Дараа нь